За манай уран компани одоогоос 20 гаруй жилийн өмнө үүсгэн байгуулагдсан. Би энэ компанийг үүсгэн байгуулагдсан. Би өөрөө Өвөрхангай аймгийн хар хорны уугуул Монгол улсын мастер оюутчин ийм хүн байгаа. Тэгээ манай шавнар бол одоо миний би олон шавтай шавнар маань одоо оюутлын үлийг хэрэглэн явуулдаг. Манайх мандах төрийн малгай, бүтэх төрийн бүс, дэвжих төрийн дээл, тулах төрийн гутал, хаан төрийн хамтаас гэсэн энэ бүтснүүдийг иж бүрнээр дөрвөн улирлын одоо тутамд үйлдвэрлэн гаргадаг. Одоо ингээд цагаан сар болж байгаатай холбогдуулан манайх яг энэ юунда таарсан одоо өвөл цагийн сайхан малгай, дээл, гутал бүхнийг үйлдвэрлэсэн. Үйлдвэрлээд Монголын хаар түмэнд одоо хүргэж байгаа. Цагаан сар гэдэг бол төрт ясны маш том баяр, нас нэмшний өрөөнд одоо хавар болсны баяр, малчин хүний хувьд бол энэ бүр онцгой сайхан баяр байдаг гэсэн. Одоо бүх нийтээрээ баярлж байгаа энэ сайхан өдрүүдэд бол монгол хүн иж бүрэн сайхан хувцас өмсөөд, бэлэг дэмбэрэлтэй үгээ хилээд, товчоон бүрэн товчлоод, ахмадаа хүндлэж нялхсан баярлуулж ингэж сайхан шилдэг ийм сайхан уламжлалтай ийм ард түмэн юм аа. Манайх аливаа хувцсыг хийхэд түүхэд материал чухал байдаг. Манайх бол одоо бүгд найрамдах Хятад ард улсын Ханзуугаас одоо торгоо авдаг, Солонгос улсаас даавуугаа авдаг, бүгд найрамдах Энтхэг улс, Тайланд, Мант улсаас энэ гурван улсаас одоо даавуу материалаа татдаг. Тэгээ манай материалын чанар бол сайн. Одоо хий үзэгчид нийт хүмүүс бол манай одоо ихэнх нь манайхыг 20 гаруй жил болж байгаа болохоор бас мэднэ. Манайх бол одоо олон сайхан хүн төр засгийн тэргүүнээс одоо төрсөн ялах хүүхд хүртэл хийж байгаа хувцсыг бол тийм учраас настай хүмүүс хэлдэг дээ. Сайхан дээл өмсөөд энэ хүү цагаан сараар ирж золгож байна. Болж яваа хүү байна да гэдэг. Тийм учраас энэ өвлийн хүүтэнд манай Дархан Минж компанитай хамтрах сүүлийн 10 жил хамтран ажиллаж байгаа. Энэ маань цөөхөн Дархан Минж компани дээл цөөхөн тоогоор үйлдвэрлэсэн байна. Одоо бараг байна. Одоо бол хурган дотор дээдийлийг монголчууд маш их өмсөж байгаа. Манайх цэвэр монгол хурганы арьсаар сайхан монгол хурган дотортой дээл, тэгээ булган малгай, халиу малгай, минж, суусар зэрэг олон малгайнуудыг одоо үйлдвэрлэж байгаа. Тэгээд манайх бол их тийм их олон хэмжээгээр массаар үйлдвэрлэж гаргадаггүй. Голцоо одоо хэрэглэгчтэй захиалгаар голтуу үйлдвэрлэдэг. Тийм учраас манайх хүний биенээс нь хэмжээ аваад тэр хүний сэтгэл санааг одоо болж өгвөл одоо дүүрэн гаргахыг л одоо хичээж эрхэмлж ажилдаг. Тэгээ настай хүмүүс ярьдаг. Залуудаа ямар байсны хөгшөрхөөрийн шинж, жилдээ ямар явсны цагаан сараар шинж гэдэг байхгүй. Тийм учраас цагаан сардаа одоо өргөн дэлгэр сайхан одоо гоё дулаан сайхан одоо үзэмжтэй сайхан монгол хувцас өмсөөд бүсээ нар зүг ороогоо тэгээд сайхан одоо давчаан бүрэн давчлаад ингээд цагаан сарлах юм бол тэр жилдээ өнгөтэй өөдтэй хямар сүлдтэй явдаг гэж Монголын ард түмэн бэлэгдэж ирсэн. Цагаан сард бол маш их ач холбогдол ирсэн, өгж ирсэн. Манайх бол наадам цагаан сар хоёроор бол онцгой их ажилтай байдаг. Их захиалга ихтэй байдаг. Одоо бол манай захиалгын бүтээгдэхүүнүүд бол хаагдаад массаар үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд бол худалдаалж байгаа. Тийм учраас монголчууд өөртөө таарсныг килограмм өндрөө хилээл утсаар асуухад манайх тэгээд хилээд өгнө. Манайх бол нөгөө олон жил манай худалдагч гэтэл 20 гаруй жил хийж байгаа хүн туршлагатай. Манай дизайнер бас 20 гаруй жил ажиллаж байгаа. Ийм хүмүүс ажиллаж байгаа учраас нэг хүмүүнийг болж өгвөл чирэгдүүлэхгүй юмсан гэж боддог. Тэгээд энэнд бол монголчууд одоо өөрийнхөө төр ёсны их баярыг өндөр сайхан одоо сэтгэлтэй тэмдэглэж байгаа баха. Бид бүгд бас энд хичээж Монголын ард түмнийг сайхан хувцлахын төлөө одоо хичээж ажиллаж байна да. Эзэн Чингис хаан маань бидэнд хэлсэн байдیں۔ Мон 2006 2206 төр ёсыг байгуулад та нар баяр ёслолоор цагаан сараар одоо энэ гэр бүл болж байгаа хүмүүс намрын загсаас өрмөний доторл шиг цагаан шаргал өнгийг цагаан өнгийг эрхэмлж яваарай гэж загсан байдаг. Тэгээ би хурим найранд бол залуучуудаа бол хэлдэг. Цагаан шаргал өнгөөр миний хөө дээлээ хийж амьдралынхын зам цагаан байх, харгу байхын төлөө сайхан гэж бэлэг дээрээ бусд баяраар бол одоо өвөл цагийн хувцас бол хамгийн гол нь онцлог нь манай онцлог гэвэл ер нь дулаахан жинхэнэ монгол одоо хийцтэй товч шилмийн сайхан хадсан ийм сайхан хувцал одоо монгол хүний эрхэм гоё л шүү дээ. Тийм учраас одоо сүүлийн үед бол массын үйлдвэрлэл хийж байгаа улсууд маань эко хувцас гэж ярьж байгаа шүү дээ. Баруунд бол одоо энэ дулаан орн, уур амьсгалтай орнууд амьтанд их хайртай, байх нь бол их болсон 6 зүйлийн хамаг амьтны тусын тул боловч Монгол хүний хувьд бол яг малын арьс ширээр хийсэн хувцас, одоо яг амьтны өсөн хувцас нь бол дулаан. Тэгээд цагаан сараар хүмүүс хөдөө гадаа явна. Тийм учраас дулаан дээлтэй сайхан бүтэн сайхан хувцас. Заавал их үнэтэй биш ч гэсэн өөрийнхөө хэрэг хэмжээнд таарсан сайхан дулаан хувцсыг өмсч явбал тэр л одоо хамгийн том гоёл болно гэж би боддог. Тэгэхээр Монгол хүний хувцас бол товчоо ингээд сайхан товчлоо, бүсэн сайхан бүслээл, тэгэл шинийн нэгний өглөө тэгэл эхнэр нь нөхөртэй хаяганд нь дүүрэн цай хийж өгвөл бүсийн бүслээ төхөөрөл тэр жилдээ хямартай явдаг гэж монголчууд ярьдаг. Тийм учраас бол манай хувцас бол яг уламжилт монголороо явж байгаа. Уламжилт монгол хувцас маань яг Монголын ард түмний энэ цагуур, уур амьсгал, ёс заншилд яг тохирсон хувцас болохоор л бидэнд хамгийн их одоо онцлогтой сайхан хувцас гэж би боддог. Энийг хийж байгаа би одоо 50 жил хийж энэ Монгол үндэсний хувцсыг бол. Тийм учраас манай хийж байгаа гутал бол цэвэр арьсан гутал байгаа. Зарим хүмүүс шүү. Одоо нэг өмсөөл одоо цагаан сараар өмсөөл дахиж өмсөхгүй энэ гэж ярьж байгаа байхгүй. Тэр бол буруу. Хүмүүс нас буян одоо богинос чинь хүний дийлэгч урдын улс хүнд өмсдөггүй байсан шүү дээ. Танай түрээсийн дийл байна уу? Цагаан сарын 1 2 өдөр өмсөөд үгүй энэ гэж байгаа. Хүний суган дотроо хүний одоо заяа буян янз бүрийн юм явдаг гэж байна. Хамаагүй суниадагчгүй. Монгол хүн бол ур хийж байгаа хүн бол босоод суниадаггүй шүү дээ. Ур нь одоо юм заяа буян гарчна гэх. Тэгэхээр хүний хуучин хувцас, хүний одоо өмссөн хувцсыг монголчууд эрхэмж өмсөж байгаагүй. Өөрийнхөө хувцсыг бол одоо их гамнаж хайрлаж, мод гэхээсээ болдоор чанар чансаа гэх. Одоо дамаа нэг хурган татахтай дийлийг бол одоо өөрөө өмсөд үр хөвгтөө өвлүүлж өмсөх сайхан Монгол хурган татахтай дийл сайхан одоо Монгол хоньны нэхий дийл бол одоо хүний ерөөсөө ёстой өмч чинь тэр байхгүй юу? Өвлүүлэн үлдээх тэгээ сайхан одоо халиу малгайг ярьдаг штэ. Өөрөө өмсөд хүү өмсөд гурван үеэрээ өмсдөг гэдэг. Тэгээ адилхан Монгол хүн бол чансаа харж одоо чанар чансааг эрхмэж исэн болохоос мод хөөж жилдээ хойтон жил тэрийг өмсөхгүй энийг өмсөхгүй гэж байгаагүй. Гэтэ 3 жил нэг дээлэр очихд бол хүнийг буруутгах юм бол байхгүй. Тэгэл нас буян одоо урт болоосоо би хийсэн хүнээд манахаас юм худалж аваа гарсан ч хийсэн хүнтэй ч гэсэн би одоо энэ хүний нас буян урт болоосоо дахиж олон сайхан хувцас эд өмсөөшөө гэж би өрөөдөг. Энэ бол би одоо настай хүн нэгдүгээрт, хоёрдугаарт хувцас хийдэг хүний хувьд бол чин сэтгэлээсээ хүнд хандах ёстой. Тэгээ зарим нэг хүмүүс бол ойлгож байх шиг, зарим нь ойлгохгүй ч байх шиг юм. Тэгээ олон түмэн бол олон л байт юм байна. Тэгэхээр энэ төрд ёсныхаа цагаан сараар хүмүүс ёсыг эрхэмлэж одоо ёс журамтай тийм байх ёстой гэдгийг л бүр хам хүн бүх анхаарах хэрэгтэй. Хүн болгон цагаан сараар одоо согтуу явахгүй байх, тийм үү? Ич бүрэн гутас өмссөн байх. Хар хүртэг өмсчээл дотуур нэг дээлмтэр одоо нэг маасаар үйлдвэрлэсэн одоо хүний амьдрал янз янз штэ. Нэг тийм товчны нөхөө над зэг цагаар гаргацсан хавтгай товч хавтцсан монголч юм шиг одоо хятад юм шиг одоо хаанхын хувцас мэддэггүй юм бол дэлгүүр хоршоогоор их байна. Тийм учраас аль болохоор Монгол хувцасаа эрхэмлэж байвал бидэнд товчны товцог зангидах, сампин зангидах одоо гэдэг чинь л одоо хүний амь насыг хамгаалж 92 шилбэнээс эхлээл хүний амьдрал эхэлдэг шүү дээ хүмүүс. Тийм учраас энэ сайхан хувцасаа эрхэмж өмсөхийг Монголын ард түмэнд уриалж, Монгол үндэснийхээ хувцсыг өмсөж болж игэл одоо энэ манай яамныхан, манай энэ хилэг аалаар энд оруулж ирж байгаа ус хятад хувцас маш их оруулж ирж байна. Тэгэл тэр чинь нөгөө хамгийн муу одоо үндэсний хямдхан торго моргож авцрал зарим нь бүр зүгээр өгч байгаа байхгүй. Бэлгийн малны шүд үзэдгүй гэдэг шиг бэлгийн маланд ингээл одоо манайхаар чинь манай хүү гэсэн тэгж бэлгэнд авсан ингээл одоо юм хийхэд ч одоо бараг зүүн өдрөөр одоо сэмрэгшгүй тийм торго тийм одоо хямдах юм олж ирж байгаа. Энэ бол буруу шүү. Нас буйнаан бодож хүн зарим бол ам хүмүүс, зарим хүмүүс дээлийг энгэрийн өмнөө барьж үзчихэд за болноо хүмүүн. Хүн бүтэн хүний бүтэн өмсч болохгүй мөрөнд өмссөн хувцас чинь бол хүний нас буян тодорхойлдог юм аа. Тэгээ зарим улсууд одоо мэдэхгүй одоо би хувцас судлаач хүн байгаа. Энийг одоо залуу хүний өнгө нэг өнгө байна. Дунд насны хүнд нэг өнгө байна. Бүр настай хүнд нэг өнгө байна. Тэр мэрийгээ сайхан зохицуулж Монгол хүнийхээ ёс заншилтал их тааруулах хэрэгтэй. Тэгээ ёс суртахуунтай сайхан одоо цагаан сарлуулах чинь энэ Монгол хувцас чинь хамгийн үн цэнтэй юм шүү гэдгийг л би эрхэм үзэгчид, эрхэм дүүнэртаа энэ ойдолчтой цагч хэлмээр байна да. Одоо би 20 жилийн өмнө олон улсын одоо тэнд тэр юун дотор байна. Олон улсын үзэсгэлэнгээс 2 3 медаль аваад зогсож байхдаа л би баясаж ирсэн. Монгол хүн тэг чин тэр 50 60 орноос монгол хүнд мөнгөн медаль өгнө гэдэг чинь миний өвөг дээдсэн хувцсыг хичнээн үнэлж байгааг нь тэмдэг байхгүй юу. Түүнээс надад өгч байгаа юм биш. Өвөг дээдсийн минь их агуу соёл энд л одоо өгч байгаа юм. Тийм учраас одоо яг монгол хувцсыг бол одоо хүн иж бүрнээр нь өмсөж болж өгвөл шиний 15 хүртлээ бүр болохгүй шиний 3 хүртлээ үсээ задгаа тавихгүй. Үсээ сайхан боогоод малгайгаа бүтэн өмсөөд тэгэл монгол хүн байх юм бол би монгол хүн бол төрсөнд үргэлж бахархдаг. Одоо гадаад оронд явж байхад бол ер нь би монгол дээлээ өмсөд явхад хаач би ондоошлоор ялгардаг байхгүй. Энэ одоо Парисын гудамжинд ч бай, Делигийн гудамжинд одоо бид Японгийн яриа сурчиж тэ одоо ингээд Японд ч бай, Солонгост ч бай би монгол хувцас өмсөө явдаг. Яагаад гэвэл би монгол өмд самц ингээд өөр Европ хувцас өмсөх хүмүүс алтайгч та монгол дээлээ өмсөөч. Танд монгол дээл чинь гоё харагддаг штэ. Танд зохгүй байна. Европ хувцас гэдэг байхгүй. Тэгэхээр энэ бол одоо монгол хүний л одоо имиж хамгийн том одоо брэнд. Брэнд гэдгийн учрыг олохгүй энэ улсууд үйлдвэрлэсэн болгоно брэнд манайх нэг жоох охин сургууль төгсөөл 2 3 жил оёол чанар стандартын шаардлага хангаж байгаагүй гэж мэдэхгүй мөртлөө энэ манай брэнд гэдэг байгаа байхгүй юу. Тэр бол болохгүй байхгүй юу. Брэнд гэдэг чинь хүний биед эвтэйхэн, хэний ч нүдэнд төвшин сайхан харагдах чанартай хувцсыг брэнд гэдэг болохоос биш тоо ёсыг нь бол харж болохгүй. Тийм учраас чанарлаг сайхан хувцас үйлдвэрлэхийг л би залуучуудаа уриалж монгол хүн болгон одоо өвөр монголчууд яаж ёсоор нь өмсөж юм тийм үү. Бараг үндэстэн одоо Урянхай тэгэл Туваа ингээл бүх монголчуудын одоо манайд бол урлагийн гавьяа зүтгэлтэн Ганбатын ном байна. 13 үндэс ясны бүх ном. Тэрнээс хараа захиал одоо цагаан сараа бусаас бус цагт айвуу тавихан сайхан ирээд бэлдээ захиалахад манайд бүх монгол хувцсны каталог нь байна. Тэгээ манайх чинь 20 гаруй жилийн туршлагатай гоёл наадмын 17 оны одоо монгол хувцсны тэргүүн байрыг авч ирсэн. Манай дизайнер бол өөрөө монгол хувцсны шилдэг дизайнер. Би хоёр охинтой хоёулаа ур ундрахтай ажилладаг. Тийм учраас би энэ залуучуудыг өөрсдийнхээ эх оронд өөрсдийнхээ хийснийг өмсөж, өөрсдийнхээ хийснийг идэж ингэж бүх юмыг гадаадаас авч болохгүй шүү дээ. Одоо гятаас одоо манайх ч бүх юм авч шүү дээ. Ядаж дээлээ авахгүй баймаар шүү дээ. Гутал энтрээ өөрсдөө хийж исэн уламжлалтай ард түмэн чинь хүнийг мөхөг өвөл залхуу болго гэж нэг үг байдаг. Одоо тэгж болохгүй. Энэ ям тамгийнхан, энэ гаалийнхан бүр онцгой анхаараасаа гэж би хүсэж байгаа юм. Монголын уламжлалт цагаан сар болох гэж байгаатай холбогдуулж би Монгол үндэсний хувцас бол ийм сайхан учир жанцантай, ийм сайхан хувцас. Эжин Чингис хааны хэлсэн намрын загсаас өрөмний дотрол гэдэг чинь ямар гоё өнгө. Сүүн цагаан өнгө хоёрыг эрхмэлж яваарай гэх. Бид нар Чингис хаанаа ард төрийнхөө ордны өмнө залчаал хэлсэн үгийг тоохгүй гэж болохгүй шүү дээ. Тийм учраас энэ залуучууд энэ сайхан хүмүүстэй бүгдээрэнд нь нас буян, аз жаргал, эрүүл мэндийг одоо хүсэж Монгол хувцас өмсөж яхах уриалж байна. За тэгээд хүн болгон цагаан сараар бэлэг дэмрэлтэй сайхан үг хэлдэг. Тэгээд нас буян одоо дэлгэрч хүн бүхний эрүүл саруул байж илгээр инг хамглан төрөл өрөөнд төвшин сайхан сар цэндээ сайхан шинэлж тавтай сайхан үйлчхий одоо хавртай цолгож байгаа үйлсний ерөөл өргөе Монголын ард түмэн бол хөгтөнгөр нэвэж Монгол улс мандан бадрах болтугай л гэж хэлье.